Одон дээр сугаас та бүхнийхээ амрыг мэдчилж байна. Цус 50 дарангуулж нэвтрүүлэг хүрэхэд бэлэн боллоо. Энэхүү нэвтрүүлэг маань NTV Одон дээр радио 107 83.3 хүссэн хостелгоноор та бүхэндээ хүрдэгэ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанарыг танд авчирн Lenus Med болон Otривентэй чөлөөтэй амьсгалцгаая. Otривен ивент гэж хамтарч ажиллаж байна. За өнөөдрийн сэдэв бол гэр бүлээ хятуулсан охин дарангуулагч болсон сэдвээр ярилцах байна. За манай хөтлөгч ганц бүх манаас гадаад улсад аялал жаваатай холбогдуулаад өнөөдөр урнаа миний би хөтлөгч ононтойгоо хамт хөтлөхөөр орж ирсэн байна. Өдрийн мэнд төргий. За тэгээ өнөөдөр чинь бол эмэгтэй дарангуулагч ярих гэж байгаа. Бид нар чи бас одоо нэг цус таймын дарангуулагч тэр эрэгтэй дарангуулагч нар маш их ярьдаг. Тэгээд одоо эмэгтэй хүн дарангуулагч болоход одоо яг юу болж дарангуулагч болд эмэгтэй дарангуулагч ялгаа юу байна гэдгийг өнөөдөр манай үзэгчид харж магадгүй бах. Гэхдээ эцсийн эцэст бол дарангуулагч гэдэг хүн бас л дарангуулагч гэдэг учраас хаш нэг зөвтгөх боломж бол гарч ирэхгүй байдэн шүү. Эмэгтэй хүн гэдэг. За тэгээд өнөөдөр бид нэр Бангладеш улсын талаар ярих гэж байгаа. За Бангладеш улс нь бол 170 сая хүн амтай, дэлхийн хамгийн шигүү хүн амтай улсуудын нэгт тооцогддог. Одоо Монголын эсрэг гэсэн үг тийм. Хүн амын 90% нь мусульман. Тэгээ баг бүхэлдээ энэтхэг улсаар хүрээлэгдсэн Мянмар улсад нэг жаахан зурвас газраар хилдэг. Газар нутг нь уул, хад асга маш багтай байдаг. Ихэнхдээ тэгш тал одоо гол мөрний сав газартай байлаа. Нэг талдаа маш үржил шимтэй боловч нөгөө талдаа байнга үерийн гамшиг болдог. Тэгэхээр нэг тал нь маш хэцүү цаг үед юм байлаа. За тэгээд 1947 онд энэтхэг хоёр хуваагдаж Пакистан салан тус гаргахад Бангладеш улс Зүүн Пакистан гэдэг нэртэй одоо Пакистаны харьяа болсон. Одоо энэтхэг улс чи яг ингээд Британий колониас гарахдаа энэ талдаа Баруун Пакистан, энэ талдаа Зүүн Пакистан гэж гарч ирж ирсэн. Тэгээд Зүүн Пакистан өнөөдрийн бидний мэддэг Бангладеш улс. Тийм. Тэгээд яагаад ийм сонир хоёр талдаа байгаа вэ гэж бодоод үзэхээр одоо тэгэл энэтхэгээс хуваахтаа одоо Их Британь хуваахтаа тэгж хуваасан юм байгаад идэм бэлээ. Тэгсэн мэтлээ бибинээсээ бараг 1600 км зайтай. Одоо нэг Америкийн Аляск мууж байдаг шүү дээ. Тэрэндээ маш төстэй идэм бэлээ. За тэгсэн мэтлээ энэ бол одоо хоёр өөр Пакистан гэж явж байгаа. Хил, соёл, улс төр, эдийн засаг гэд бүх талаараа зөрчилдөж исэн. Тэгээ 24 жилийн дараа тусаар технологи Бангладеш авч ирсэн бэлээ. Тэгэд 1971 онд 9 сар үргэлжилсэн Бангладешийг чөлөөлөх танд 3 сая хүн алгадаж 10 сая хүн энэт рүү төрүүлсэн байдаг. За энэ нь бол одоо Бангладешийн тусгаар технологийн төлөөх дайн гэж харагдаж байгаа боловч энэ дайн нь бол яг үүнд бол одоо Баруун Пакистан энэтхэг хоёрын дайн байсан бэлээ. Ягаад гэвэл одоо Бангладеш нь Пакистаны харьяанд байхад энэтхэг ингээ хоёр талдаа байлтаад байгаа байхгүй тий. Баруун талдаа Пакистантай, зүүн талдаа Зүүн Пакистантай байлтаад байсан учраас хоёр фронтоор байлцсны оронд Бангладешийг дэмжиж Бангладеш тусгаар технологи өгчих юм бол нэг фронтоор байлдах боломж гараад ирчихэж байгаа байхгүй. Тэр өөрт нь амар ашигтай дайнаа эргүүлж байгаа гэсэн үг. За тэгээд энэ бас одоо хүйтэн дайны цус мөрөлдөөний нэг гэж бол явт юм байлээ. Ягаад гэвэл энэтхгийг зөвлөлтийн Орос дэмжижсэн. Тэгээ Пакистаныг Америкийн нэгдсэн улс Хятад хоёр дэмжижсэн байлээ. Тэгэхээр энэ чинь хүйтэн дайны бас нэг том одоо бодлогын төвшний дайн байгаа. За тэгээд тусгаар тогтсныхаа дараа бол хамгийн ядуу буурай улсуудын тоонд орж байсан. Тэгээд эдийн засгийн түүхийг нь ярил маш сонирхолтой юм билээ. Британий колони болохоос өмнө их Монголын эзэнт гүрний харьяанд байсан юм бэлээ. Тэгээд дэлхийн хамгийн баян нутгуудын нэг гэж тооцогддог. Их Монгол гэхэрч одоо нэг Доглон төмөр хаан байдаг шүү дээ, тэ. Одоо нэг Таж Махалыг барьж исэн удмын хүмүүс байсан бэлээ. Тэгээд эн чинь юу гэдэг вэ гэх юм бол нарийн хийцтэй торог, бүс бараа, цагаан будаа, халуун ногоог дэлхийн зах зээл дээр гаргадаг. Тэгээд үндэснүүдийн диважин гэж нэрлэгддэг байсан. Одоо ингээл маш олон өөр үндэснүүд хурж ирээд би бинтийг одоо зөрчилдгүйгээр сайхан наймаалцдаг гоё газар байсан юм бэлээ. Гэтэл Британий колоничлыг ихсэнээс хойш Бангладешийг олсны ургамал, цай, мөн хөх ягаан будаа гаргаж авдаг газар болгосон юм байлээ. Тэгээ бүс барааны үйлдвэрлэл сүрээд банк үйлсгэлэнд нэрвэгддэг болж исэн. Тэгвэл 1990-ад оноос эхлээд хувцсны зах зээлд эрчим хүчтэй орсноос болоод эдийн засаг нь маш хурцтай өсөж эхэлж исэн. Хувцсны зах зээл дөө. Тийм, хувцсны зах зээл. Тийм, одоо нэг гой хувцснууд чинь бодог тэнцээс гаргадаг юм билээ. Тэгээд эдийн засгийн бас нэг чухал одоо тулгын чулуу нь юу вэ
шийддэг вэ гэхээр гадаадд ажилдаг иргэд нь Бангладеш руугаа мөнгө шилж илдэм билээ. Тэгэхээр одоо гадаад олон өөр улсууд одоо 160 сая хүнд зэрэгч монголчууд ч бас адилхан тийм байдаг тий. Бас тийм байдаг. Тэгэхдээ нэг сонирхолтой зүйл нь гэх юм бол одоо Монголд амар олон Бангладеш хийдэг хүмүүс байд юм билээ. Тэгээ бас л ялгаагүй Монголд ажиллаж байгаад тийшээ буцаж гэрлэгээ мөнгө явуулт юм билээ. Тэгэд жил болгон баг хэдэн тэрбум Америк доллар гадаадх Бангладешүүд гэрлэгээ буцаж явуулт юм билээ. Маш олон сая хүнтэй болохоор яг хөө тэр чинь байна тий. Маш өндөр одоо нөлөөг үзүүлдэг байх л та. Манай ангид бол Бангладеш хүүхдүүд сурч ирсэн. Тэгээ би нөгөө нэг энэтхэг хүмүүстэй яг л адилхан байдаа гэж тэгээ бодоод ирсэн. Угаасаа л бас нөгөө адилхан бангла хүмүүс байгаад идэг тий. За тэр найзаараа л төсөөл сууж шүү дээ яана бол. Тий яг хөө нэг янзын төсtöөл гэж хэлж болно л да угаасаа түүхэндээ нэг газар байсан болохоор. За тэгээд одоо бол ядуурлаас хамгийн хурдцтай гарч байгаа улсуудын нэгэнд тооцогддtiin байлээ. Тэгэхдээ дотоодын нийт бүтээгдэхүүнээр дэлхийд 130-аас 140 хооронд орж байдаг. Тэгээд бусад исламын шашинт улсуудаас нэг том ялгаа гэх юм бол эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт маш өндөр байдаг. Тэгээд эмэгтэйчүүдэд маш дэмждэм байлээ. Одоо бизнес эрхлэх улс төрд. Тэгээд өнөөдөр ярьж байгаа дарангуулагч эмэгтэй 1996 оноос хойш 2024 он хүртэл 30 жил төрийн эрхэнд байсан Шейх Хасина гэдэг эмэгтэй дарангуулагч байгаа. За тэгэхээр 2024 он гэхэр чинь 2хан жилийн өмнө байгаа байхгүй юу? За. Тэгэхээр саяхан энэ дарангуул нь дуссан юм байлээ. Одоо баг од мөндөр эхэлж яхад дарангуул нь дуссан байгаа байхгүй юу? Тий. За тэгээд Шейх Хасина Вазед бол Бангладешийн тусгар тогтнолын төлөөх тэмцэгч, үндэсний эцэг гэгддэг Шейх Мужибур Рахманы охин. Тэгээд 1947 онд Түнгипара гэдэг тосгонд төрсөн. Тэгээд 5 хүүхэдтэй айлын том охин юм байлээ. Тэгэхээр энэ Шейх Хасина төрөхөд бол Бангладеш улс тусгаар тогтнол аваагүй байсан. Зүүн Пакистан гэж явж исэн байдаг. Тэгээд үндсийн тусгаар тогтнолыг төлөөлөх тэмцэгч хүний охин учраас одоо бүр багасаа улс төрд амьдарч одоо улс төрөөр амьсгалж исэн байлээ. Одоо Хасина бол өөрөө улс төрийг сонгохоос илүү одоо нөхцөл байдлаас болоод улс төр гэр бүлийнхаа нөлөөгөөр явцсан юм байна тий. Улс төр бол Хасинаг сонгосон гэж хэлж болно. Тэгэхээр одоо яг Хасинаг ярихын тулд заавал аавыг нь ярих хэрэгтэй байгаа байхгүй юу? За Мужибур Рахман гэдэг хүн бол одоо хууль улс төрийн шинжилгээ ухаанаар суралцсан. Тэгээд 1947 онд Пакистан салан тусгаарлах үед Мужибур Авами лиг гэдэг намыг байгуулж исэн байлээ. Тэгээд энэ Авами лигийн анхны удирдагчдын нэг нь одоо манайхаар арчилсан намтай харьцуулах юм бол одоо бараг зэрэг асанда маш төстэй төвхтэй хүн байгаа байхгүй. Тэгээд 1960-ад онд 6 зүйлт шаардлагыг Пакистаны засгийн газарт хөргөлж ийсэн. Тэгээд энэ 6 шаардлагууд нь юу байсан бэ гэх юм бол энэ Зүүн Пакистан гэдэг улс нь өөрсдийнхөө бүтэн автономит эрхээ авах шаардлагууд байгаад байгаа. Энэ дээр нь одоо татвар, валют, арилжаа, цэрэг, айрам, захиргаа гэсэн бүх салбаруудыг Зүүн Пакистан өөрийнхөө эрх мэдлэрээ тий өөрсдөө үдирдэх гэдэг байхгүй баруун Пакистаны хамааралгүйгээр. За тэгээд 1970 онд Пакистан одоо зүүн баруун хоёроо нийлүүлээд нэг том сонгуул болж байгаа. Тэгээд энэ сонгуулиар Авами нам ялалт байгуулж байна. Тэгээд Мужибур ерөнхий сайд болох боломжтой болж байгаа байхгүй юу? Одоо энэ зүүн Пакистаны нэг нам бүтэн Пакистаны ерөнхий сайд болох гэдэг шүү дээ. Тэгтэл энэ баруун Пакистан үүнийг нь бол хөлийн зөвшөөрөг байдаг. Тэгээд энийг нь хөлийн зөвшөөрөөс нь болоод Зүүн Пакистантай ярьж ихсал цуглаан болж исэн. Уг нь анхнаасаа зөвшөөрч сонгуулаа өгсөн юм байна тий. Тэгсэн хэрнээ одоо энэ намыг гарсан чинь зөвшөөрөхөө болж байна. Тийм. Баруун Пакистанд нь одоо баг нийслэл байсан учраас тийм чи хамгийн их мэдлэн байгаад байгаа байхгүй. Тэнгүүд Зүүн Пакистанаас нэг хүн гараад ирчингүүд нөгөө юу ярьдаг юм бэ тий. Энийг чинь дэмжихгүй юу ярьдаг зайлцгаа гэж хэлчихэж байгаа байхгүй. Тэрнээс нь болоод тусгаар одоо тогтнол авсан энэ дайн гарч ирсэн байлээ. Тэгээд шууд энэ жагсаал цуглаан боллоод Мужибурыг баруун Пакистан шоронд хийсэн. Тэгээд 24 настай Шейх Хасина энэ аав дээрээ маш их очдөг байсан байлээ шоронд байхад нь эргэж байна. Өөрөөр хэлбэл ямар шалтгаанаар шоронд хийсэн гинэ? Одоо шууд зэмгүй ахт нь гэсэн үг мөн үү? Тий, одоо энэ жагсаал цуглаан болоод байгаа шүү дээ. Тэрийг нь тэргүүлэгч хүн энэ Мужибур өөр байгаад байгаа байхгүй. Тэнгүүд нь за энэ жагсаалыг чинь зогсоохын тулд одоо даргаыг нь аваад шоронд хийж штэ. Тэгээд тэрнээсээ болоод нөгөө 9 сарын үргэлжилсэн иргэний дай гарч эхэлж байсан. За тэгээд энэтхэг Зүүн Пакистаныг дэмжиж эхэлсний дараа баруун Пакистан шууд бууж өгөөд тэгээд Бангладеш бол тусгаар тогтнол авлаа.
За тэгээд 1972 оны 1-р сард Мужибур шоронгоос сулагдаад их орондоо эргэж ирэхэд дайны дараах Бангладеш улс одоо бүр сүрлийн байдалтай болсон байгаа. Тэгээд зөвхөн одоо нэг гадаадын зээл тусламжаар тогтдог улс болоо хувирсан байгаа дээ. Тэгээд энэ сүрсэн улсын ерөнхий сайдаар ажиллаж эхэлж илээ. Хамтран ажиллагч ярих уу? За тэгээ. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар Ленус Меди маань хамт олон манай шинжлэх ухаан танин мэдхийн нэвтрүүлгүүдийг одоо хүргэх энэ болгоны ард одоо бидний ивент гэж хүрэх боломжийг олгож байдаг. Тэгээд Ленус Мед бол медийн өнөөдөр би магнезиум гэдэг энэ бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна л да. Тэгээ бид нар чинь ингээд айгүй их том асуудлууд те байнга ядраад байна. Ингээд одоо унтахгүй байна ч гэдэг юм. Ингээд ийм зүйлийн ард ерөөсөө ингээд нэг жижигхэн нэг эрдэс бодис ч юм уу ингээд нэг дутагдсан байх асуудал ер нь маш өндөр байдаг те. Бид нар тэгэхээр одоо эрдэс бодисынхаа шинжилгээг өгөөгүй ч юм уу тэрийгээ одоо огт ууч хэргэлдэггүй ч юм уу Д витамин ч юм уу те. Тийм хэрнээ дараа нь би ядраад байна гэж хэлэхээр нь ирэхгүй л болчиход байгаа юм л та. За тэгэхээр одоо энэ ажлын бүтээмж одоо буурах, байнга уурлах, за ядарсан юм шиг мэдрэмж төрөх, хоолны дуршил багасах, толгой эргэх, булчин чилж өвдөх, анхаарал төвлөрөхгүй байх, нойргуудах гэж. За эдгээр шинж тэмдгүүд бол одоо магадгүй энэ магнезиумын одоо бас дутагдлын үед ингэж илэрж явах юм боломжтой. Тэгэхээр таны алдагдсан эрч хүчийг одоо магнезиумаар ингэж нөхөж одоо бас нөхөж байвал бас тэ аятайхан магадгүй одоо дандаа л ингэж яадаг гэдэг нэг шалтгааны ард нэг удаа нэг ингээ арга хэмжээ аваад хэвлээд үзэх юм бол бас өөр ямар гоё эрч хүчтэй мэдрэмж төрөх вүлээ. За гэхдээ за саяын хэлсэн шинж тэмдгүүд бол одоо маш олон зүйлийн тухайд бол ингэж тохиолдож болдог те. Гэхдээ одоо миний хувьд бол яг энэ магнезиумыг бас уудаг. Тэгээ 400-тайг өдөрт нэг удаа хэрэглэхэд л одоо хангалттай ингэж эрдэсээ авах боломжтой. Тэгээ та бүхэн маань Health Point цэгийн одоо бусад бас бараа бүтээгдэхүүнтэй хамт гэртээ хөргүүлээд авах боломжтой. Мөн бүх эмийн сангуудаар одоо дэлгэцэн дээр гарч байгаа магнезиумд худалдаалагддаг байна. За Facebook дээрээс хараад бас тав тухтай мэдээллийг авчгаар тухтай байдаг. Алкалоид Монголиа гэдэг Facebook хуудасаар нь дагаарай. Холбогдох утас нь 80 3 51 91 99 34 97 17 гэсэн байна. Нэвтрүүлгийнхаа үед итгэжтэй их баярлалаа. Баярлалаа. За энэ Мужибур ингээд ерөнхий сайд болчлоо. Тэгээд одоо ерөнхий сайдынхаа хийсэн үйлдэлүүд нь бол байгаа. Гэхдээ тэрнээс илүү одоо Шейх Хасаныг ярих гэж байгаа учраас ерөнхий сайд болсны 3 жилийн дараа 1975 оны 8 дугаар сарын 14-ний орой армийн дунд ташаалын офицерууд нэг уулзаж чухал шийдвэр гаргасан байдаг. Тэр нь яг шийдвэр байсан бэ гэх юм бол шөнийн 1:30-аас 5:15-ын хооронд Мужибурын гэрт болон тэдний одоо нөлөө бүхий хамаатнуудын гэрт зэрэг дайраа орох шийдвэр байгаад байгаа. За тэгээд энэчнээс ямар үйлдэлүүд гарсан бэ гэх юм бол Бангладешийн залуучуудын байгууллагыг үндэслэгч Шейх Фазлул Хакуге Монигийн гэрт 10 зэрэг дайрч ороод их нэртэй цуг буудан хороож исэн. Тэгээд Мужибурын хүргэн ахын гэрт бас дайран орж гэр бүл үйлчлэгчтэй хамт буудаж алж байгаа. Тэгээд тэдний дотор одоо 4 настай жоохон хүүхэд байсан бэлийн гэр бүлд нь. Бас үүрийн 5 цагийн үед хотын гудамжинд минимотор галд нээгээд 14 жирийн иргэн алгадсан байдаг. Тэгээ энэ үед одоо Мужибур эхнэр, дүү, тэгээд 3 хүү Камал, Жамал тэгээ 10 настайраас л 2 бэр Хуки Рози хамт гэртээ амарч байгаа. Тэгээ үүрийн 5 цагийн үед одоо хар хувцсан өмссөн цэргүүд орж ирээд байшингийн бүсэллээ. Тэнгүүд Мужибурын хүү харуулуудыг зохион байгуулж ягаад эсэргүүцэн байлцсан боловч бас бодуулаад нас орсон байдаг. Тэнгүүдээ шууд Мужибур чинь за манай гэрлүү ингээд цэрэг тоглоод штэ гээд хурандаа Жамил Удин Ахмед тэгээд армийн генерал Шафулия гэдэг хүмүүс лөө залгаж гэрт нэм дайралт ороод байна гэж хэлсэн байдаг. Гэтэл армийн генерал нь энэ үед очиж тусалж чадахгүй нэ гэд уцаа тасалсан байлээ. Харин нэг хурандаа Мужибурын гэрлүү явж байгаа замдаа бас буудуулан хорогдсон байдаг. За тэгээд нэг хүн ингээд гэрийнхаа гадаа одоо нэг харуултайгаа ингээд байлдаж байгаа гот Мужибур одоо ихнэр хүүхдүүдтэйгээ гэрийнхаа хоёр давхартаа ороод өөрөнд өөртөө чожлж байгаа. Гэтэл цэргүүд шууд Мужибурын өрөөний хаалгыг эвдэж ороод түүнийг шууд доод давхарт болгож ирээд тэгсэн чинь Мужибур та нар яг юу хүсэж байгаа юм бэ те яг яах гээд байгаа юм бэ ямар шаардлага байна гэж асуусан чинь бүр нэг ч үг хэлэхгүйгээр бодон хороосон байдаг.
Тэгээд энэ үед Можибурын эхнэр хүүхдүүд дээр өөр давхрын өрөөнд ороод нуугдсан байлаа. Тэгтэл цэргүүд одоо тэднийг олоод шууд хаалганы цаанаас буудаад эхэлж байгаа байхгүй юу. Тэгтэл Можибурын эхнэр гарч ирэнгүүтээ та нар битгийлдэ манай хүүхдүүдийг битгийлдэ одоо манай нөхрийг ингээд та нар ингээд ядчихлаа. Биднийг одоо өршөөгөөч гэж бүр гуйж байгаа байхгүй юу. Тэгтэл тэрийг сонсохгүй эхнэр хүүхдүүдийг бас бүгдийг алсан байлээ. Тэнгүүт Можибурын дүү өөрийгөө бол би улс төрд ямар ч хамааралгүй хүн штэ би чинь зүгээр л энгийн бизнесмен шүү тийм учраас намайг өршөөгөөч гэж гуйсан байдаг. Гэтэл тэр одоо хүсэлтийг нь хөлийн зөвшөөрч байгаа юм чи мэд дүр үзүүлчихэд шууд түүнийг ваны өрөөнд оруулаад будаж байгаа. Тэгээ бодолсныхаа дараа амьд үлдсэн. Тэгээ бизнес нэг Америк цус гоож тэглэнгүүт нөгөө цус гоожохоор ам цангат юм билэ. Ам цангаад байна гэдээ ус өгөөч гэж гуйжсэн чи ахиж буудаад хороосон байдаг. Ингээд одоо Можибурын гэр бүл бүглэрээ одоо хядалсан юм билэ. Охноос бусна гэсэн үг. Одоо тий Шейх Хасина нэг дүүтэйгээ Германд явжсэн болохоор энэ чинс амьд үлдсэн. Хөөх тэг гэр бүлэр нь гэрлүү нараад бүгдийг нь ерөн шууд хөөс тэмтэрч байгаа юм байна тий. За тэгээд энэ хядлаг болсны дараа одоо зохион байгуулсан офицерууд нь бол цэргийн эргэлт хийснээ ингээд радиогоор зарлж байгаа. Тэгээд худалдаа альж үйлдвэрийн сайд Хондакер Муштаф Ахмад гэдэг хүн ерөнхийлөгч боллоо. Тэгээд энэ цэргийн эргэлтийг одоо айран бол нэгдсэн зохион байгуулалтаар бол хийгээгүй. Одоо айрмын дээд түвшний хүмүүс биш зүгээр айрмын дунд түвшний офицерууд хийсэн учраас эдгээр бол одоо шууд цэргийн шүүхээр орох ёстой байсан байгаа байхгүй. Гэтэл энэ шинэ ерөнхийлөгч Муштаф тэднийг шууд нарны хүүгүүд гэж соллоод бүгднийг хамгаалтанд авсан юм билээ. Өөрийнх нь цайлга байж тий. Тийм. Тэгэхээр одоо энэ Муштаф гэдэг ерөнхийлөгч бол өөрийнхөө санаагаар бараг төрийн эрэлт хийсэн хүн байгаад байгаа байхгүй. Тэгээ аль төрөнд хэлжсэнээр энэ үед бол Шейх Хасина охин дүү нөхөртэйгээ хамт баруун Германд байжсэн юм билээ. Нөхөр нь тэнд цөмийн эрчим хүчний сургалтанд хамрагдаж исэн юм билээ. Тэгээд цэргийн эрэлт гарсан даруйд нь шууд Бангладешээс баруун Германд сууж байсан элчин сайд нь Хасина руу залгаад тэгээд тэд нар бол Парис руу явах гэсэн юм билээ. Тэрийг нь зогсоосон. Тэгээд тэр шууд даруйд байна шүү дээ. Одоо гэр бүл нь хядалсан нь бол хэлээгүй. Дарж хэд хоногор нь жоохон зөөлөн хэлсэн юм байлээ. За тэгээд ингээд Хасина бол 6 жилийн турш Бангладешт эргэж ирэх боломжгүй. Энэтхийн ерөнхий сайд Индира Ганди түүнд улс төрийн орнол олгосон байдаг. Тэгээ энэтхэгт 6 жил амьдэрсэн юм байлээ. За тэгээд Можибур алагдсанаас хойш бол энэ Бангладеш улс маш докторгүй байсан. Хондакар Муштаф Ахмад ерөнхийлөгч болсноос 3 сарын дараа бригадны генерал Халид Мушараф гэдэг хүн цэргийн эрэлт хийсэн юм байлээ. Түүнээс 4 хоногийн дараа дахиад цэргийн дотор буслаг гарч Мушарафыг алсан байдаг. За уучлаарай нэг олон шин нэрнүү сонсдог жоохон төөрөх гээд байна. 4 хоногийн дараа ерөнхийлөгч нь болчихж байгаа юм уу тий? 3 сарын дараа сая төрийн эрэлт хийсэн ерөнхийлөгч байгаад тэрийг шууд яасан. Одоо энэ бригадын генерал гэдэг хүн төрийн эрэлт ахаа хийчихэж байгаа 3 сарын дараа. Тэгээд энэ хүн одоо өөрийгөө ерөнхийлөгч болохгүй бэлтжижсэн чинь 4 хоногийн дараа цэргийн дотор бослог гараад дахиад нэг төрлийн эргэлт хийчихэж байгаа. Тэгэхээр одоо хэдхэн сарын дотор 2-3 удаа бараг 4 удаа төрлийн эргэлт гарчиж байгаа байхгүй юу. Тэгээд одоо энэ үүмийн дунд одоо маш докторгүй байдлын дунд Зия Рахман гэдэг офицер нэлээд нэр хүндтэй болж байгаад 1977 онд сонгуульд элт тав ялалт байгуулжсэн байдаг. За тэгээд Можибур алгацсны дараа өөрийнх нь нөгөө Авами лиг нам гэж ярьжсэн шүү дээ. Тэр нам нь бол одоо эрх мэдэл, эв нэгдлээ алдаад сүрхч алдаад байгаа байхгүй юу. Яг гэвэл яг ингээд доктортой удирдах чадах хүн байхгүй байсан учраас өөртөө бүрэн устгахаас ганц аврах зам нь хэн байна гэхээр намын дараагаар Шейх Хасинаг сонгож байгаа. Тэгэд одоо нэг аимшиг хядлагаас 6 жилийн дараа Хасинаг энэтхэг орнож байхад нь намын дараагаар сонгож исэн. Тэгэхээр одоо нэг янзын 6 жилийн дараа Хасина ингээд намын дарга болоод улстай буцаж ирж байгаа байхгүй юу. Тэгтэл нөгөө тэр аимшигын хядлагыг үлдчихсэн бүх одоо офицер удирдлагынх нь аль хэзээ төрийн эргэлтээс болоод хөгжсөн байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо нэг хүмүүсээс өшөг авъя гэхээр боломж нь байхгүй байгаа гэсэн үг. За тэгээд Хасинаг буцаад Бангладешт ирээд ердөө 13 хоног өнгөрч байхад ерөнхийлөгч Зия Рахманыг нэгэн офицер бас буудан ороод ирсэн.
За тэгэхээр энэ цэрийн эргэлт хийх гэж оролдоод ердөөс амжилт олоогүй. Гэхдээ бослог гаргасан энэ офицерыг маш хурдан шүүхээр оруулаад шууд цаазаар авсан байдаг. За энэ одоо аллахад Хасина бол өөрөө оролцсон гэсэн ямар ч нотлохоо баримт бол ердөөс байдгүй. Гэхдээ Бангладешд буцаж ирээд 13 хоногийн дараа ийм үйлдэл болж байгаа юм амар олон хүмүүс шижигтэй харагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ зарим хүмүүс бол энэ Шейх Хасина алдсан юм байна гэж боддог. Гэхдээ энэ дэр бол аль бие усны баримт бол ердөөс байдгүй. Улс төрийн хөдөөс нэлээд докторгүй шүү тийм. Докторгүй байгаа. Тийм. За тэгээд Зия ерөнхийлөгч амнасаа алдсныхаа дараа дэд ерөнхийлөгч Сатар сонголт өрсөлдөд ялалт байгуулж исэн. Тэгээд энэ шинэ ерөнхийлөгч одоо за энэ цэргийнхэн ингээл төрийн эрэлт хийгээд байна шүү дээ. Цэргийн эрэлт хийгээд байна. Тийм учраас энэ цэргийн нөлөөг жоохон багасгах гэж оролдё гэж оролцсон. Гэтэл армийн штабын дарга Иршад шууд түүнийг огцруулад парламентыг тараагаад улс даяар цэргийн хууль тогтоочж байгаа. Тэгэхээр бас л ялгаагүй ингээл ээлжилж ирээ. Би биенийхээ төрийн эрхийг булаж аваад би бинийг халаад хядаад байдаг. Амар хэцүү цаг үе байгаад байгаа. Тэгээд саяны нөгөө Зия ерөнхийлөгчийн Беловсын эхнэр Халида Зия одоо талигачийн нөхрийнхөө намын дарга болж байгаа. Энэ бол одоо Бангладешд байдаг 2 дугаар хамгийн том нам байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо нэг талдаа Зия Халида гэдэг нэг эмэгтэй, нөгөө талдаа Шейх Хасина гэдэг нэг эмэгтэй хоёр том намынхаа удирдагч, тэргүүлэгч болчихж байгаа. За. Тэгээд одоо би нөгөө дарангуулагч эмэгтэйгийнхаа талд ингээд нэг зүрх сэтгэл ба нэг ажиллаад эхлээд байна л да тий. За ямар ч хэлсэн тэр эмэгтэй бол гэр бүлээ хідуулаад буцаж ирээд намынхаа хамгийн том дарга болоод багасаа одоо тэм гэр бүлд өсснийг ч эхлэхгүй тий. За ингээд болчихж байгаа юм байна. За тэгэхээр одоо яг нэг юм кино шиг санагдаад байна. Тэгээ хоёрдугаар тэгвэл угаасаа тэр улс төр зөв тоглох тийм боломж байхгүй байгаа юм биш үү тий. Одоо хорыг хороор гэдэг шиг одоо гол дүрд бол сонголт байхгүй байгаа ч юм шиг санагдав. Тэгж байгаа. Одоо тэгэхээр энэ Иршад гэдэг одоо цэргийн хуулийг тогтоож байгаа ерөнхийлөгч байгаад байгаа шүү дээ. Тэрний эсрэг хоёр үзэж байгаа эмэгтэй хүн байгаад байгаа байхгүй. Хоёр өөр талаасаа тий. Тэгэхээр бас яг л кино шиг гэж төсөөлж болно. За энэ хоёр бол одоо ингээд үнэхээр 100% энэ Иршадын засгийн эсрэг сөрөг хүчнэр ажиллаж исэн. Тэгээд одоо Бангладешийн улс төрд энэ хоёр эмэгтэйг одоо баг Тэмүүжин Жамах маягийн харилцаатай болсон гэж хэлж болох юм байна. Ваа. За генерал Иршадын цэргийн дарангуул 8 жил үргэлжилж исэн. Тэгээ энэ хугацаанд Хасина Халида хоёр л одоо 100% цэргийн дэглэмийг тууштай эсэргүүцэж исэн. Тэгээ тэгснээс болж хэд удаа баримтлагдаж гэрийн хорионд орж исэн байлээ. За тэгээд Иршад бол ингээд төрийн эрхийг нэг хүчээр булгаа авчиж байгаа шүү дээ. Тийм учраас хүчээр булааж авсныхаа нэг албан ёсны харагдуулахын тулд 1986 онд сонгуул явуулж исэн. Тэгэхэд Халида Зия энэ сонгуульчин бол одоо шудраг болохгүй шүү дээ. Тэрийн эрхийг булааж авч исэн хүн чинь яаж сонгуул албан ёсоор явуулж идэв. Шал худлаа хорон сонгуул болно гэд Халидагийн нам энэ сонгуульд оролцоог байдаг. Харин Хасинагийн нам оролцохоор шийдсэн байлээ. За тэгээд энэ сонгуулийн үр дүнд Иршадын нам 330 суудлаас 153 суудлыг авсан юм байлээ. Тэгээд олонх болчихж байгаа. Тэгэд олонх болонгуудаа юу гэж үзүүлж байна гэхээр за албан ёсны сонгуул явуулсан. Тийм учраас бид нар бол албан ёсны засгийн газар болж байна гэд өөрийгөө харуулчихж байгаа олон улсын тавцан дээр. Харин Хасинагийн нам бол энэ 330-аас зөвхөн 76 хаан суудлыг авсан байлээ. За тэгээд яг энэ сонгуулийн дараа Хасина Халида хоёр 8 намыг нэгтгэж ягаад Иршадын эсрэг маш хүчтэй тэмцэж эхэлсэн юм байлээ. Тэгээд 1990-ад онд улс даяар жагсаал цуглаан өрнөлж байгаа. Тэгээд Иршад шууд онц байдал зарлаад тэгээд энэ жагсаал үргэлжлээд байгаа байхгүй. Тэгээд энэ жагсаалыг ингээд бүр цус урсгаж дарах гэж оролцсон. Тэгээд энэ жагсаалны одоо тэргүүлэгч нар нь бол энэ Хасина Халида хоёр байгаад байгаа. За ингээд цэргийн хүчээр энэ жагсаагч руу ингээд буудлаа, гал нийлээ цус урсгалаа. Тэгсэн ч гэсэн энэ жагсаал нэрдээс тарахгүй, намжихгүй байсан учраас 1990 онд Иршад огцорчээ. За тэгээд огцорсныхын дараа 1991 онд арчилсан сонгуул яг хууль ёсоор явсан. Тэгээд Бангладешийн түүхэнд Хасина ба Халидагийн 90 үе эхэлж байна 1990 оноос эхлээд. За тэгээд энэ эхний сонгуультай бол Халидагийн нам ялалт байгуулж исэн. Тэгээд Хасинагийн нам бол сөрөг хүчнэр ажиллаж исэн. Гэхдээ Хасина бол за энэ шинэ парламент бол лөөрөөр гарч ирсэн гэдээ маш ихээр шүмжилж исэн. Тэгээд чагсаал цуглаан дандаа хийгээд байгаа. Одоо за энэ дарангуулагч байхгүй болгочлаа. Одоо чи ирэх нь гарч иж байгаа ч гэсэн
чи бас нэг жоохон дарангуулж болох гэдэг шиг хасина шүмжлээд эхэлж байгаа байхгүй юу? Хасинаг. Тий. Халидаг. Тэгээд энэ үед нэг гаргасан чухал шийдвэр нь юу байсан бэ гэхээр хасина энэ цаашдын сонгуулийг дундыг баримтлсан төр засгийн газар хяналтаар төр засгийн газрын хяналтанд дор явуулна гэсэн шаардлага тавиад байгаа. Уул нь ингээ хуулиндаа оруулчихж байгаа. Тэгсэн чинь Халида энэ шаардлагад одоо ердөөсөө булт хийгээгүй байдаг. Тэгээд 1996 оны сонгуул хийгдлээ. За тэгээд Халида энэ сонгуулаа хийхдээ энэ төр засгийн газрын хяналтын дор хийгээгүй учраас сонгуулийн сөрөг хүчнүүд одоо сөрөг намууд нь ердөөсөө энэ сонгуульд оролцоогүй байдаг. Бүгд бойкотлсон байгаа байхгүй юу? 96 оны сонгуульд. Тэгээ энэ сонгуулийн эрсдэл зөвхөн 21% байсан. Одоо тэр 100 сая хэдэн 100 сая хүнээс 21% нь л ирж саналаа өгсөн байгаа даа. За тэгэнгүүт за ийм сонгуул байж болохгүй юм байна шүү дээ. Энэ сонгуульч одоо аль бие осрыг хүлээн зөвшөөрөхдөггүй гээд засгийн газрын Хасинагийн шаардлагыг хүлээж аваад төр засгийн газрын хяналтанд дор дахин сонгуул явуулахар болж байгаа. Тэгэхээр сонгуул болохоос өмнө саяны сонгуулиар гарч ирж исэн бүх парламентын гишүүд нь бүгд огцорч яваад тэгээд дахин сонгуул явууллаа. За ингэж явуулсан сонгуульд Хасинагийн нам ялалт байгуулж тэр өөрөө ерөнхий сайд боллоо. Тэгээд нөгөө 20 жилийн өмнө гэр бүлээ хядгалсан охин чинь төрийн эрхэнд ингэж гарсан байдаг. За дараагийн хамтран ажиллагч ярьж байгаа. За тэгээ. За Отривын чөлөөтэй амьсгалцгаая. Отривын өнөөдрийн нэвтрүүлгийг бас ивент итгэж хамтарч ажиллаж байна. За тэгээ Отривын бол хамрын битүүрлийг 12 цагийн турш арилгадаг. За Отривны удаан үргэлжлэх үйлчилгээ нь таныг тав тухтай байлгаж чөлөөтэй амьсгалуулна гэж байгаа. За амьсгал гэдэг зүйл бол одоо бидний биеийн бүх эрчим хүчийн хамгийн нөгөө гол их үүсвэр байдаг. За бидний амьсгалаар орж байгаа амьсгал бол хүний нөгөө энерги бүх эстер байгаа нөгөө одоо тэр ATP-г гаргаж идэг гол зүйл. За тарих болон хүний бүх 37 их 80 гэж хүний амьсгалаар цусаар зөөгдөд бүх бие рүү ингэж очиж идэг буюу амьсгал ердөө хэдхэн минут тасрахад те хүн ингээд ер нь үхэх аюул төрдөг шүү дээ. За тэгэхээр амьсгалыг одоо чөлөөтэй амьсгална гэдэг бол бидний бодос сэтгэх, эрүүл байх энэ бүх зүйлтэй шууд хамааралтай байдаг. За тэгэхээр Отривын гэдэг зүйл бол одоо яг энэ хүнийг чөлөөтэй амьсгалахыг дэмждэг. За эхний минутаас эхлээд түргэн үйлчилж хамрын битүүрлийг хурдан хугацаанд арилгана. За чийгшүүлэгчийн арилгатай болохоор хорсох, хуурайших шинж тэмдэг илэрдэггүй гэж байна. За би болохоор иймэрхүү хэрэгэлдэг болохоор сайн мэдэхгүй. Гэхдээ манай найз бол яг энийг хэрэгэлдэг. Тэгэд нөх хүний өөрийн хамралуугаа хийж байгаа юм их те хамгийн чанартай одоо аятайхан зүйлийг одоо сонгох нь чухал учраас яг одоо энэ Отривыг бол яг хамгийн сайн нь гэж ярьдаг юм байлээ. Тэгээ амьсгалын замын судалснуудыг багшааж битүүрлтийг багасгана. За бүх имийн сангуудаар хөдөлтаалагдж байгаа. Холбогдох утасны дугаар нь 99 88 19 59 гэсэн байна. За нэвтрүүлгийн маань явах боломжийг олгож ивент итгэж хамтарч ажиллаж байдаг. Отривынхаа хамт олонд амжилт хүсье, их баярлалаа. Баярлалаа. За Хасина одоо ингэ төрийн эрхэнд гарчлаа. Ерөнхий сайд болчлоо. Тэгээд Хасина төрийн эрхэнд гараад хамгийн түрүүнд хийсэн ажил нь юу вэ гэх юм бол одоо гэр бүлийг нь алсан алуурчдыг шууд хуулийн хамгаалтаас гаргаж агаад мөрдөн шалгаад шоронд хийх байж байгаа. Тэгээд эхний шатны шүүх хурлаар 15 хүнд цаазан ял оносон байдаг. Гэвч давж заалдах шатны шүүх хурал дээр маш удаан үргэлжлээд олон жил саадж явсаар байгаад 12 жилийн дараа тэр 15 хүнээс 5-ыг нь цаазаар авсан байдаг. Үлдсэн 10 хүмүүс нь шууд бүгдээрээ Америк, Канада руу цутан гарч ирсэн юм байлээ. За тэгээд Хасинагийн нэг чухал хийсэн ажил нь гэх юм бол одоо ганг мөрний усыг эндтгэхтэй хуан эзэмшгэр хилцэр хийжсэн юм байлээ. Одоо хуурай үйлрэлд ганг мөрний усыг одоо Бангладеш рүү татаж ашиглах зөвшөөрлийг нэгтгэхдээ олон жил одоо баг маргаантай төвшөндөө хийсээр байгаад тэрийг шийдсэн байдаг. Тэгэхээр одоо хуурай үйлрэл нь болчингууд тэр ганг мөрний ус нь ингээд Бангладеш руу орж яриа нэг гоё ургамал тариалангаа идэх боломжтой гарч ирдэг. Тэгээд бас нэг чухал ажил гэх юм бол одоо Шанти Бахины гэдэг нэг сэргэгдсэн бүлэгтээ 20 жил үргэлжлсэн тайныг зогсоож жагаад инхийн гэрээ зурсан байдаг. Тэгээ үүнээс гадна өмч ховчлол явуулсан, эдийн засгийн салбарыг либералчилсан, ерөнхий сайд парламентын өмнө очиж одоо хариуцлага хүлээдэг болсон. Тэгээ хот тасгтын дотор хууль дүрмтэй байхыг зөвшөөрсөн гэдэг олон өөр шинжилэлт, өөрчлөлтүүдийг хийсэн байгаад байдаг. Энэ нь бол одоо Хасинагийн засаглалын хамгийн гэгээлэг он жилүүд гэж хэлж болохоор байгаа. Гэгээлэг багт хэлээ. Тийм, ард иргэдээ бол гайгүй дайггүй анхаард байна. Гэхдээ одоо улс төрийн хувьд одоо энэ
юм бол ердөөсөө дээрдэг байгаа байхгүй юу. Өмнө нь нөгөө ерөнхийлөгч нар нь ерөнхий сайдар ингээл бие биений дандаа цэргийн ирэл хийгээл бие биений устгаад байгаад байдаг байсан. Энэ ч бас ямар ч ялгаагүй байгаад байдаг. Халидагийн нам одоо байнга жагсаал цуглаан зохион байгуулж хагаад бас одоо хурал хайж гардаг. Тэгээд тэгснээрээ төрийн ажлыг маш их зогсоодог төвшөнд хүрчээд байгаа. Тэгэд 2001 он хүрэхэд Хасина ямар тач бүрэн эрхийн хугацаанд гүйцэд эдэлсэн анхны ерөнхий сайд боллоо. Бангладешийн төвхөндөө. Тэгээд 2001 оны сонгуульд Хасина ялагдаж Халида ерөнхий сайд болчихж байгаа. Тэгэхээр энэ хоёр ингээл ээлжлэл ерөнхий сайд болоод байгаа гэсэн. За тэгээд 2001 оноос бол одоо Хасинагийн хамгийн хар баруун түүх нь эхэлнэ. За энэ 2001 оны сонгуульд Хасина нэгэн хувийн саналын зөрөөгөөр ялагдсан байдаг. Нэгэн хувь. Тийм. За Халидагийн нам 40-197% санал авсан бол Хасинагийн нам 40-13% саналыг авсан байна. За тэгээд энэ Бангладешийн хуулиндаа ялсан нам нь олонхоо бүрдүүлэх ёстой байгаад байгаа. Тийм учраас Халидагийн нам 193 судал авчиж байгаа 330-аас харин Хасинагийн нам ердөө 60 судал авч байна. За энэ хоёр нам чи хоёулаа 40 санал авсан мөртлөө олонх нам нь 193 судал нөгөө цөөнх нам нь 60 судал авчиж байгаа. 3 дахин бага. Тийм. Тэгэхээр бүр амар утгагүй парламент гэж баг хэлэхээр санагдаад байгаа. Миний хувьд бол тэгэхээр нийт иргэдийн 40% саналыг авч байгаа нам нь ердөө 22% судал эзэлж штэ тий. За тэгээд Бангладешийн түүхэнд бол аль тэрүүний харагдаж байгаагаар ямар ч сонгуул болсон ялагдлаа хүлэн зөвшөөрнө гэж бол ердөөсөө байдаггүй. Тэгээд энэ сонгуул заавал өөртөө болсон. Энэ ердөөсөө аль бие усны хөвшөө гэж дандаа бие бинийгээ шүмжилдэг. Тэгээд Халида Хасинаг шүмжилжсэн. Хасина одоо бас ялгаагүй Халидагаа шүмжилсээр ирсэн. Гэхдээ одоо энэ хоёр намын зөрчлүүд нь одоо сүүлийн хэдэн жилүүдэд улам хурц болсон юм бэлээ. Одоо хиндүү шашнууд одоо гол төлөв Хасинаг дэмждэг байсан. Гэтэл Халидагийн дэмжигчид тэднэрүү амар их дайрч зодох дээрэмдэх асуудлууд их гардаг болоод байгаа. Мөн Хасинаг дэмждэг эмэгтэйчүүдийг бүр хүчрхийлээд эхэлж байгаа байхгүй Халидагийн дэмжигч нар. Тэгээд нэг сургуулийн 60 настай захирлыг одоо гэртээ сонин уушаа сууж байхад нь Халидагийн дэмжигч нар орж ирээд шууд будаж хорсон байдаг. Тэгээд 2004 оны 8 дугаар сард Авами лиг жагсаал болж байхад Халидагийн дэмжигчид гранат шидэж Хасинагийн 24 дэмжигчид нас барж 500 шархсан байдаг. Тэгэхээр одоо бараг иргэний дайны төвшөнд хүрэхээр эвгүй цаг үе болчиход байгаа хоёр нэмэгтэй намын удирдагчдын хооронд. Тэгээ шашин шүтлгээр нь бас тэгж цолдог ч гэх шиг тэр бол бас яг иргэний дайны эхлүүлж ш. Тийм, одоо цус 50 дарангуулж нэвтрүүлэг тэр дандаа л иймэр төхөндөөс болол иргэний дайн төрийн эргэлт дарангуулагч нар гарч ирд юм байлаа. За аль тэрүүн хэлжсэн шүү дээ нөгөө Бангладеш улс нөгөө сонгуул болоход парламент нь бүгд огцорч жагаад төр засгийн газар удирдлагын доор одоо харьяан доор нь сонгуул явагдана гэж хэлжсэн шүү дээ. Төрийн удирдлагын доор сонгуул явах хэрэгтэй. Одоо төр засгийн газар. Төр засгийн газар. Тэрнээс гадна сонгуул хийж болох юм уу ер нь? Яг одоо чинь Монголын парламент дээр чинь төр засгийн газар гэж байхгүй. Дараагийн хүмүүстэй шууд шилжилж өгдөг бол энэ Бангладеш дээр төр засгийн газар эрх мэдэл авч ягаад тэгээ сонгуул явуулчаад тэгээ тэр хүмүүст эрхийг өгөөд байгаа байхгүй юу? Төр засгийн газар байгуулж байгаа. За тэгээд энэ төр засгийн системийн доор нь уул нь үйл ажиллагаанд явуулж яхад уул нь дажиг байгаад дээсэн. Гэтэл одоо энэ дээр нь баш их гомдол гарч эхэлж байгаа байхгүй юу хоёрд намаас. Яагаад гэвэл за энэ төр засгийн газрыг чинь ямар хүмүүс бүрдүүлэх вэ? Төр засгийн газар яг яаж үйл ажиллагаа явуулах вэ гэд амар хэрүүл гарч исэн. Тэгээ 2007 оны сонгуулиар энэ талцал ширүүлсээс болоод бүр хүчирхийлэх газар аваад 2007 оны сонгуул саатж байгаа. Хойшлуулж байгаа. Тэгээд цэргийн дэмжлэгтэйгээр ингээд төр засгийн газар байгуулагдаж байгаад онц байдал зарлаад тэгээд сонгуул явуулж байна. За энэ цэргийн дэмжлэгээ төр засгийн газар бас юу хийсэн бэ гэх юм бол авилгын мөрдөн байцаалт явуулж байгаа. За энэ авилгын мөрдөн байцаалтанд Шейх Хасина бас өөрөө авилгын хэрэгээр баримтлагдчихсэн юм байлээ. За тэгээд энэ нэлийн дүүлэнтэй явсараад 2008 оны сонгуульд Авами лиг ялалт байгуулсан. Хасинагийн нам ялалт байгуулчлаа. Тэгэд одоо хоёр дахь удаа төрийн эрхэндээ
гарч штэ энэ хасина. Тэнгүүд ямар шийдвэр гаргасан бэ гэх юм бол за ингэж ирэх мэдлээ би ахиж алдмааргүй байна. Одоо тийм учраас би ирэх мэдлээ хизэж алдахгүй байхын тулд жоохон дарангуулагч болох хэрэгтэй байна гэдэг шийдвэр гаргаж эхэлсэн юм байлээ. За тэгээд хасина эрхийг авсны маргааш нь шууд айрам дотор уралд гарч ирээд 74 цэрэг жирийн иргэнийг алсан хэрэг болсон байдаг. Тэгээ үүнээс хойш бол одоо хасина хүчний байгууллагуудыг бүр чангараар хатгаж эхэлж ийсэн. Одоо цэргийн дарангуулагч болж байгаа гэж бас хэлж болох юм байлээ. Айлхан сүрдүүлэх замаар л ер нь ажил нь яваад байна тий. Тэгж байгаа. Одоо ч халидада эрх мэдлээ алдчихсан гот за бэлээ тий. Ингэж ахиж хязгаарч алдахгүй одоо бүр үнэхээр төмөр нутагт авална гэсэн шийдвэр гаргасан юм байлээ. За тэгтээ дарангуулагч болж байгаа гэж хэлж байгаа гэсэн одоо энэ хасинагийн үед одоо ховтос үйлдвэрлэл, дэд бүтэц, цахилгаан зам гүр тэгээд дижитал үйлчилгээ, экспортын чанар гэдэг бүх талаараа хөгжил бий болсон гэдэгтээ бол ердөөсөө марах боломж байдгүй. Энэ хөгжлүүдийг бол бүгднийг хийсэн. Гэхдээ улс төрийн хувьд л одоо амар хэцүү цаг үе, дарангуулагчийн цаг үе эхлээд байгаа байхгүй юу? 2011 онд хасина нөгөө өөрөө анх шаардж штэ төр засгийн газрын тогтолцоонд доор сонгуул явагдаж байна гэж хэлсэн. Тэрийг өөрөө халж байгаа 2011 онд. Өөрөө анх шаардж ирсэн мөртлөө за энэ төр засгийн газар чинь миний хувьд ашиг болчихж байгаа юм. Тийм учраас халъя гэд халж ирсэн. Тэнгүүд 2014 оны сонгуулийг Халидагийн нам эсэргүүцснээс болоод бол ердөөсөө оролцоогүй байдаг. Тэгэд 2018 оны сонгуульд Халидагийн нам оролцсон боловч 12% санал аваад одоо бүр баг хамаг ирэх мэдлээ алдчихж байгаа байхгүй юу. Тэгэд энэ 2018 оны сонгуулийг бол шууд 100% хурам санал сүрдүүлэг лөвөр ашигласан гэж бурдгаж исэн. Тэгэд энэ нүүбэс энэ ажиглагч нар оруулаад одоо аудит оруулж исэн байл энэ сонгуул дээр. Тэгэд 2024 оны сонгуулийг Халида мөн бойкотлж исэн. Тэгсэн ч гэсэн сонгуулийн эрдсэн ингээд жил болгон ингээд багасаад байгаа. Ягаад гэвэл нөгөө хүмүүс нь эрх мэдлээ жоохон алдаж эхлэдэг байгаа байхгүй энэ дарангуй цагаас нь болоод тийм учраас сонгуулийн эрдс улам багасаар байгаа. За энэ хасины ч угаас ялах юм чинь бараг санал өгөх хэрэггүй юм байна гэд жил болгон энэ санал нь багасаад байгаа. Дарангуулагч болж байна гэсэн үг. Тэгэд хасинагийн засаглал одоо улам дарангуй болж байгаа гут шууд олон улсын ажиллагч нар за энэ Бангладеш гэдэг улс чинь нэг намын тогтолцоотой дарангуй улс болж ишүү гэж маш их тодорхойлолтууд гаргаж ирсэн юм байлээ. За тэгээд хасинагийн үед шүүхээс гадуур хүнийг хулгайлах, ирээдүйн шүүх, алга болгох, алах явдал бүр хэрээс хитэрч эхэлж байгаа. 2009 оноос хойш 600 орчим хүн алга болсноос 100 одоо хүртэл олдоогүй байдаг. Тэгээ эдгээр бүгдээрээ шүүх хуралгүйгээр явагдаж байгаа байхгүй юу? Шууд энэ хасинагийн эсрэг ажиллаж байна гэсэн хүмүүс байгаль шууд алга болчихж байгаа гэсэн үг. Тэгээд одоо хасина шуурхай арга хэмжээ авах батальон гэж байгуулж ирсэн. Тэгээ эдгээр нь бол одоо хүний эрхийг бүр ноцтой зөрчиж исэн гэж нүүбэс мэдээлэл гаргаж ирсэн юм байлээ. Тэгээд энэ хасина чи өөрөө анх Бангладештэй ирчээд цэрэнгийн дарангууллыг эсэргүүцчихсэн хүн чинь өөрөө цэргийн тогтолцоогоор дарангуулагч болоо хувирсан байна. Тэгээд 2017 онд Мянмарт нэг аимшигын хядлага болж исэн. Тэгээд энэ хядлагаас цухтаасан 750 мянган рожинха ястан Бангладешийн хилээр орж ирлээ. За ягаад хасина энэ олон хүмүүсийг ингэж оруулж ирсэн бэ гэх юм бол манай хөрш улсад ийм аимшигын хядлага болж байна. Бид нар чинь сайхан улс шүү дээ, тийм. Ингээ олон улсын тавцсан дээр ингээд онаах гэдэг байгаа байхгүй юу. Тэгэд энэ олон хүмүүсийг ингээд улсдаа бүгд ингээ асуудал хүлээн зөвшөөрч оруулж ирсэн юм байлээ. Ноцтой л. Энэ нэг янзын энэ хүмүүс сайхан үйлдэлж гэж байгаа ч гэсэн энэ Бангладеш гэдэг улс ч бол өөрөө бас нэг баян чинэлэг улс биш болохоор энэ олон одоо ажилгүй хүмүүс орж ирэнгүүт Ямар улс үлээ. Тийм. Энэ олон ажилгүй одоо мөнгөгүй хүмүүс орж ирэнгүүт энэ Бангладеш улс тийм эдийн засагт амар хүнд нөлөөлж байгаа байхгүй юу. Тэгэд 4-ийн 5 он нэмэгцэр байгаад одоогийн байдлаар 2026 оны 4-р сард 1.2 сая хүрсэн байгаа юм билээ. Яг одоо Бангладештэй байгаа. Мянмараас орж ирсэн. Тийм. Юу вэ? Монголын хүн амын тал нь бараг тий. Тийм шууд их л даваад ороод ирчихэж байгаа байхгүй юу. За.
Тэгээд одоо олон улсын төвшөнд ердөөсөө хүнс тусламж тэгээ им бэлтгэл ердөөсөө байхгүйгээс болоод энэ дөрвөстийн одоо ухаанд гэмт хэрэг гэмт бүлэглэлүүд одоо бүр гарч байгаа. Үнэхээр хэцүү болцсон байлээ. Тэгээд энэ олон дөрвсөн хүмүүсийг Мянмар руу буцаах тогтолцоог ингээд уулан зурсан ч гэсэн энэ Рохинжа гэдэг яснууд нь өөрсдөө Мянмарын засгийн газарт итгэдэг учраас ердөөсөө буцмааргүй байгаа юм байна. Тэгэхээр Бангладешд одоо яг ийм хэцүү цаг үе болж байгаа юм билээ. За тэгээд 2024 оны 7 дугаар сард оюутны жагсаал болж байна. За тэгээд энэ оюутны жагсаалыг Хасинагийн засгийн газар шууд хэдэн зуун оюутныг шүүхээс гадуур алж, яргалж, баривчлан хорж, хүнд насаа бэртэл гэмтэлд очруулсан байгаа. Тэгээ 2024 оноос хойш 1400 хүн алагдсан. Тэгээд 12,000 хүн баривчлсан байгаа юм байлээ. Тэгээ алагдсан хүмүүсийн 15% нь хүүхдэд байгаа гэж бодохоор бас аимшиг дарамгалж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэс чинь өмнө одоо 1400 хүн алхахаас өмнө Хасина чинь зүгээр нэг тий энгийн байдаг дарамгалагч байсан бол эннийхээ дараа зөвхөн хүн төрөлхтний эсрэг гэмт хэрэгтэн болоод хөрчиж байгаа. Тэгээд энэ нөгөө Хасина чи анх гарч ирчээд өөрийнх нь гэр бүлийг нь хядсан хүмүүсийг ингээ хайгаад барьчлаад шүүхрлаар явуулж ирсэн шүү дээ. Тэгээд эннийхээ нэрний доор шууд яаж ирсэн бэлээ. Өөрийнх нь өрсөлдөгч те намын эсэргүүцэж гэж үзэжсэн хүмүүсийг мөрдөн шалгаж барьчилж эхэлж байгаа байхгүй юу. Одоо энэ хүн ямар ч одоо гэр бүлийг нь хядсанд холбоогүй байсан ч гэсэн чи хятадд нь оролцсон шүү дээ гээд бас л ялгаагүй шууд шоронд оролцдог болцсон бэлээ. Тэгээд 2024 оны энэ оюутны бослого бүр намжихгүй улам хүчээ авсаар байгаад Хасина бол огцорхоос өөр аргагүй болоод энэ рүү буцаж зогцсон байдаг. Энэ 50 жилийн өмнө Шейх Хасина энэ тэтгэг очихдоо ямар дүрээр очсон бэ гэх юм бол одоо нөгөө гэр бүлээ алдсан тий залуу охин байсан бол одоо энэ 50 жилийн дараа буцаж очихдоо ямар очиж байна гэхээр одоо энэ оюутнуудыг алдаг аимшигт дарамгуулагч гэдэг дүрээр очиж байгаа юм байлээ. Харин тийм. Яг тэр залуу үед нь бас ингээд айгүй тий ойлгоход ингээд за систем л ийм юм байна штэ. Ер нь бол энэ хүн ингэж байгаа ингэж ботсон чинь сүултээ бүр яавч одоо тий зөв шахах хийцсэн байхгүй юм цус тарамгуулагч болж хувирлаа л та. Хүний эрхийг уландаа гიშгсэн хүн төрөлхтний эсрэг ийм аимшигын эмгхтэй царайнч өөр болчлоо угаасаа. Тэгэл аюултай болчихсон. Тэгэхээр одоо кинон дэр гарвал бас сонирхолтой төсвөр кино байгаа. Тэгээ бодоо үзэж яхаар яг ингээ анх уул нь ингээл дарангуулагч нарын эсрэг тий цэргүүдийн эсрэг гэр бүлээ алдсан жоохон охин чи ингээ тэмцэж чинь тэгэл өөрөө эрх мэдлээ аваад эхлэнгүү тий тэр эрх мэдлээ алдаж эхлэнгүү тий өөрөө дарангуулагч болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо ямар ч хүн эрх мэдэл хэтэрхий удаан байсан хэтэрхий их эрх мэдэлтэй болчихвол дарангуулагч болох боломж нь 100% байгаад байгаа юм шиг байгаа. Энэ удаа нэвтрүүлэг хөтөлсөний одоо дүн шинжилгээнд дэр тийм байна уу тий? Тий. Яг хоо энэ цус тавин дарангуулагч нар хингэн л тийм байд юм бэлээ. За тэгээд 2025 оны 11-р сард Бангладешийн олон улсын гэмт хэргийн шүүх Шейх Хасинад цаазан ял оноосон байлээ. Тэгэхээр одоо энэ цус тавин дарангуулагч нэвтрүүлэг 1-р дугаар нь гарахаас өмнө энэ байгаагүй. Тэгээ саяхан 11 сард энэ цаазан ял авахыг нь сонсчоод энэ чинь бас одоо болж байгаа түүх юм биш үү гэж амар мэдэрсэн. Би бол өөрөө одоо 11 сар гэхэр чинь 6 сарын өмнө цаазан ял оноочж байгаа байхгүй. За өстө цаг үе мэдээлэл бас авчлаа шүү нэрээ тий. За тэгээд энэ цаазын ял авч байгаа ч гэсэн Шейх Хасина одоо бол энэтхэгт байгаа. Тэгээ энэтхэгийн хувьд бол амар хэцүү шийдвэр гараад ирчихэж байгаа байхгүй юу? Нэг янзын сүүлийн 50 жилийн Шейх Хасина чинь энэтхэгийн ашиг сонирхыг Бангладешт төлөөлөд энэтхэгтэй хамтарч ажиллаад гоё энэтхэгийн найз байгаад байгаа. Гэтэл одоо ингээд бүр хүн төрөлхтний эсрэг гэмт хэрэгтэн болчиход байгаа учраас найзаа энэ аваачаад алуулахгүй юу гэдэг амар хэцүү сонголтод хүрсэн байгаад байгаа юм бэлээ. Тэгээд одоо яг Бангладешийн тусгаар тогтнолд хамгийн том нөлөө үзүүлж ирсэн тэр Авами лиг бол одоо хууль ёсоор яатсан бэлээ. Хоригдсан бэлээ. Намыг. Тийм. Тэгэхээр яг одоо энэ хамгийн анх тусгаар тогтноход нь хамгийн том нөлөө үзүүлж ирсэн нам нь ингээд ийм дорой болоход нь үнэхээр харамсалтай байгаа байхгүй. Тэгээ одоо Монголд бас бодоо үзэхээр одоо арчилсан нам ингээ хууль ёсоор хориглол бас л гүнхтэй байгаадаа адилхан амар харамсалтай байна.
За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг дуслаа. За баярлалаа. За одоо энэ дарангуулагч хүн бол өөрөө нөгөө бидэнтэй адилхан хүн байгаад байгаа шүү дээ. Ер нь бол тий. За тэгээд түрүүн ононгийн маань хэлдэг санаатай би яг санал нэг байна л да. Хүнд яг хязгааргүй эрх мэдлийн өгөөл хин чиг дарангуулагч болох шинжтэй гэж хэлсэн. Ер нь нөгөө сэтгэл зүйд ингээд үзэхээр янз бүрийн туршилтууд бас хийдэг байлаа. За энэ дээр харагддаг одоо урлагийн энэ перформанс үзүүлбэрүүд дээр ч гэсэн бас гардаг тий. За та юу дуртайгаа энэ хүн дээр хийж болно шүү гэхээр хүмүүс ер нь жоох юм хүчрхийлэгч болох гэдэг. Хэрвээ хинч чамайг хянахгүй харахгүй чам бүх эрх мэдэл эрх чөлөөч нь байгаа гэхээр хүн хүчрхийлэгч болох гэдэг. Өнөөдөр энэ ямар айхтар юм бэ гэж байгаа хүн өөрөө тэг яг боломжинд тааруулбаг хүчрхийлчих гээл гэдэг те. Тэгэхээр ер нь бол яах вэ? Одоо бид нөгөө нэг сөрөг нам бие биенийгаа хянах тогтолцоо систем л гэдэг ингээд хамгийн чухал болж байгаа л одоо зүйл юм байна. За орондоо их баярлалаа. Сонирхолтой байлаа. Кино үзэж байгаа юм шиг л боллоо. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанарыг тэнд авчран Ленус мэд болон Отрийн ивэнтэй чөлөөтэй янзалцгаая. Отрийн ивэнд гэж ажиллаа. Нэвтрүүлэг NTV Одондөр радио 107 83.3 хөсөлтөлгөөнөөр та бүхэндээ хүрдэгэ. За ингээд одоо манай бөмбөрцгөн бөөрөнхий цэнхэр дэлхийнхээ одоо хамгийн одоо айхтар болж өтөхгүй дарамгуулагч нар тэгсэн ерний нөгөө лидерүүд удирдагч нар байгаад идэг те байж болохгүйгийн жишээнүүдийг одоо өнөөдөр ингэж түүж харуулж байгаа юм байна. Сонирхолтой байлаа. Дараагийнхаа дугаар уулзъя. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Худал ажлын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.